хэсэх асуудлыг хэлцэнэ. За, хууль санаачилгын ихтгэлийг улсын хурлын гишүүн Багагийн Баттөмөр танилцуулна. Эндэрт үрж гэнэ. Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, коронавирус талбар энэ цар тахлаа шалтгаална Монгол улсын эдийн засгийн урт хугацааны тогтвортой хөгжлийн зорилтод учирж болох эрсдлийг бууруулах, санхүүгийн зуучлалыг хэвийн өргөжлүүлэх, банк санхүүгийн салбарыг чалгаржуулах, зээл санхүүжилтийн хүү бууруулах чиглэсэн нэн тэргүүний чиглэл арга хэмжээг агуулсан бодлогын үндсийг Монгол улсын хурлаас батсан гарах зайлшгүй шаардлага үүсэж байна. Коронавирус халдварын цар тахлаас үүссэн зэргийлэлтэй тэмцэх нийгмийн эдийн засгийн зөвлөлд сөрөг нөлөөллийг бууруулах тухай 6-р зүйл заасан улсын хурлаас хэрэгжүүлэх арга хэмжээ коронавирус халдварын цар тахлын үед санхүү эдийн засгийн тогтвортой байдлыг хангах эрсдлээс үүссэн зэргийлэх төрийн үйлчлэгэн цахим шилжилтийн арга хэмжээний тухай 2020 оны 32-р тогтоолд зээлийн хүү бууруулах талаар тус тус заасны үндэс нь зээлийн хүү өндөр хэмжээнд байхад нөлөөлж байгаа хүчин зүйл бүтцийг тодорхойлсон судалгааны үр дүн гаргалцсан энэхүү тогтоолын төслийн үзэл баримтлыг тодорхойлсон байна. Сүүлийн жилүүдэд банкны салбарын зээлийн хүү 4% тогтвортой буурч 2020 оны 6-р сарын эцсийн байдлаар жигсэн дундаж хүү жилийн 16.3% болсон ч цартахлын зээлийн эрсдлийг нэмэгдүүлнэ. Зээлийн нийлүүлэлт тасалдуулах тасалдуулах санхүүжилтийн хүртээмжийн хомих ноцтой үр дагавартай тул зээлийн гүйг үрдүүлдэг татан төвлөрүүлсэн их үйлсвэрийн зардал, үйл ажиллагааны зардал, эрсдлийн сан тус бүрийг бууруулах чиглэсэн богино болон дунд хугацааны арга хэмжээг засгийн газар Монгол банк санхүүгийн зохицуулахаар төрийн бус байгууллагуудын хамтын ажиллагаа оролцоо чигүүрийн хүрээнд авч хэрэгжүүлэх шаардлагатай гэж үзлээ. Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ зээлийн хүүгийн бүтээгдэхүүн, зээлийн хүүгийн бүрдэлтгүй хүүгийн төвшин өсөхөд нөлөөлж байгаа хүчин зүйлийн талаар төрийн болон хувийн гэрчлэлийн байгууллагын судлаачдын хийсэн судалгааны үр дүн тулгуурлан Монгол улсын зээлийн хүүгийн нөөдрийн өндөр төвшин тогтж байгаа тэдгээр хүчин зүйлийн нөлөөг бууруулах зорилгоор улсын хурлаас санхүү зээл эдийн засгийн бодлогын үндсийг тодорхойлох онцгой бүрэн эрхийн хүрээнд боловсруулсан зээлийн хүүг бууруулах 4 чиглэл 19 арга хэмжээ 46 дэд арга хэмжээ бүхий стратеги батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлыг хэлэлцэн дэмжиж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За, баярлалаа. Төслийн талаарх эдийн засгийн байнгын хорооны санал